Би ч муушкийг таван гар тоглох албагүй гэдгийг ойлгосон. Наад гэлээ хасахгүй юм бол би тоглохоо болилоо. Гэлгүй тэгээ яаж тоглох юм? Дүрмээрээ тоглооч тий. Дүрмийг чинь хүн зохиосон юм байгаа үстэй. Тэгээ хүн дүрмээ янзалж байна. Ямар юмных нь хоньны морь байдгийг. Би даваагаа хурдан удамдаа дааг авчирсыг та нар буруу зөвгүй зайлсаар байгаад хоньны морь болгоо үстэй. Тэгээ тэр мөнгийг яхаараа заавал чи аваад байв тий. Энэ чинь миний булаг. Би авахгүй өөр хэн авах юм? Би аав та хоёрт хэлээгүй юу? Миний морь хурдан байгаа үстэй. Өнөөдөр Бартуулаа жилтэй хүн үзэхгүй юм биш. Аятайхан байхгүй бол нэрэгчих шүү. Цогоо зариг халив. Наад чинь биед нь муу ёрын сүнс шүглэхэд солиорч байна. Яана. Үхчээгүй байгаа. Би хаан. Чи биш үү? Манай нэртэй. Энэ ганаа байна шүү дээ. Чамайг орчлонгийн хамгийн сайхан хүүхэн гэж боддог юм. Би чам шиг ухаантай боловсролтой хүн биш л дээ. Чи асахгүй байна шүү дээ. Би ийм нойр нь хүрдэггүй нөхөртэй болж өдийд босохгүй. Замбраагүй явдлаа эрх чөлөөтэй битгий гутаг. Би эхнэр авахгүй. Аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Солиорсон юм уу хаашаа? Яа тийм би солиорч байна. Муушкийг заавал таван гар тоглох албагүй. Албагүй, албагүй, албагүй. Муушкийг таван гар тоглох албагүй шүү дээ.